Зааж агараа. За ингээд бичлэг эхлүүлэхээс өмнө бяцхан түүх ярьж өгье. Ах, хөвсгөл ямар санагдсан тухайга яаж явсан тухай. За, эртний үеийн цагт Ойка болон түүний хөөрхөн нөхөр болон хөөрхөн хүүхдүүд ингээд амьдрал суудаг байжээ. Тэгсэн чинь нэг өдөр хөвсгөл ямар санагдаад хүн болгон яваад харна. Тэгээ явъя гэсэн чинь нөхөр нь ч гэсэн тэгээ тэгээгээл. Тэгээд яг амралтын газруудаа залгаад тухайн үедээ шууд ингээд цахиалал явж болдог гэж бодоод цахиалга өгөх гэсэн чинь аль хэдийн дүрч гэсэн ингээд багы хүмүүс чинь жилийн өмнө цахиалга өгдөг штэ мэддэггүй мө гэд загнаад Тэр чи яг уу. Тэгээ 2022 он хүртэл явж чадахгүй. Энэ зуяг явна. Гүглөөс нь ахуулаад төлөвлөөл. Тэгээ найзуудтайгаа бөөнор явъя гэж яриад гэсэн чи Ойкагийн нөхөр бас найзуудтайгаа цуглуулаад амар чухал уулзалт хийж ийн нөхсөлийнх нь трипиг план хийж ийн гэл өвлжөнгөө хаваржингаас хэдэд их чухал уулзалтаа хийсэн. За тэр чи яг уу. Тэгээд план гаргаад Facebook дээр хүртэл жихнээсээ бишээ хөвсгөл жихнээсээ гэдэг нэртэй груп чат найзуудаараа үүсгээл. За энэ амралтын газар ийм юм байна, тийм юм байна. Хэдүүлээ ингэж явах маань очоод ийм юм их юм байна. Тэгээд өдөр хоногуд явсаар агаад хөвсгөл явах өдөр ойрцсоор гэсэн чи Ойка бүр догдлоо. Дэлхийгээр дүр би хөвсгөл явна хаач ятсан. Би хөвсгөл явах чагаа гэж хүн болгон зарлал. Уулцсан хүн бүхэндээ уцаар ярьсан хүн болгон руу би хөсгөл явах гэдэг ямар нэгэн байдлаар хэлэх гээд ярианы хас үдийг өөрчлөөд хүн болгонд баг хэлцээд хэлж яагаад ирсэн дээ орхи. Тэгээ хөсгөл явах чагааг доглоод амар гоё ясан Сойка цаагуура ингээд амар хол удаан машинээр явна гэж бодохоор жоохон ингээд гэсэн баггүй. Тэгсэн чинь Ойка нөхөртөө ингээд хэлээд үтсэн. Тэгсэн чинь нөхөр нь найзад нуу нэсгэгч найз аритайгаа яриад үзье гэдгээд ари найз нь тэдэнд таслахаар болжээ. Ингээд Лайка болон түүний хайртай гэр бүлийн найзаараа хөвсгөл рүү аялах хэдэн жил мөрөөдсөн аялал нь биелэхээр болжээ. Харин цаг 16 минут болж байна. Мөрөө орчим 22 хэмээн дулаан байна. Тэгээ 4-ийн 15-ын энэ дээр байгаа энэ
2 hours later. Bye-bye. Тийм үт чам. Ямар нэг гадаа ямар нэг. Я о дайер. It's not that I don't want you here. Yeah. It's not that the way you stare into my eyes. I know that I don't make me clear. Мама олеле. Би тай пито гарадо. Айо. Би тай сиго. Ада. Би ат ада. Печи. Эй. Аа нөхөн бичээд өгч. No. No, энэ бичээд аа. No. Хоо ингэж аа. Thank you.
Бүтө чиний цагаан бог байна штий. Хөрх юм аа. Бүтөм чи илээ үдтэй нэг. Тэр хүүхэд нь шүү дээ цагаан моон тэр цаан жижиг хэн. Оо ямар гоё юм бамбу. За ороод нэг зураг авах болчих твэл. За. Аа тай ямар гоё болчих. Бүтөө. Миний охин дээр өмсөж байгаа хамт авахулчихгүй мүү? Цаа бог вэ миний хоо? Чиний хоо? Чиний цаа бог муу нөө? Би нагава дээ. Нагава нөө? Ава бэ нөө? Ава сонгохта ганцаа байдан гэж. Тийм үү? Ид үд үд үгөрөө. Hi. Hello. Stop it. Get some help. Тэр зэрэг зургийг дэжтэй. За. Дүдүсэг аччихгүй би. Гэвь энэ урслаа энд дээрээ зүүн талд нь. Oh my god. Чи сахлахгүй царийг нь үтчих та. Оо. Бамбона. I'm
Нөөдөө. Энэ гоё гэр штий.